Пав дарын иргэн талаар ярьж байгаа бичлэгний part 3 уу баг. 9 сарын 24-нд буюу 2-р өдөр Пав дарын 11 дахь хохирогч ил болсон. Thalia Graves гэдэг эмэгтэй өмгөөлөгчтэйг хэвлэлийн баг хурал дээр 2001 онд Пав дарын Bad Boy Records гэдэг дуу бичлэгийн студид дээр нь Пав дарит болон түүний хамгаалагч Joseph Sherman гэдэг залууд өчндүүлжсэн тухайга ярьсан байна. Тухайн үедээ Thalia 25 настай байсан. Тэгээ түүний найз залуу нь Пав дарын агентлаг тариалагддаг юм артист залуу байсан байна. Тэгээ тухайн үед Пав дарын Thalia руу залгаад тэгээд найз залуу гэж юм удахгүй тайзан дээр гарах талаар ярих хэрэгтэй байна гэж дуудсан гэж байна. Тэгээ тухайн үедээ Thalia Пав дарын тухай ямар нэгэн муу муухай бодлого муу муухай юмыг мдээгүй байсан гэсэн. За тэгээ тэрэр хэлэхдээ эхлээ Пав дарын түнд уух юм өгөөд тэгээ тэрэн дотроо холцтой байж тарсан. Тэгээ гинт Thalia ухаан ороод сэрсэн чинь шалдан гараа хөлөөлцөн сэрсэн гэсэн. Тэгээд Пав дарын хамгаалагчтайгаа нийлээд түүнийг үтрээ болон анаалаар хүчинтсэн гэж байна. Тэгээд 2023 оны 11 сард Thalia Graves Пав дарын түүнийг хүчинтжих үедээ бичлэг хийсэн гэдгийг нь мэдсэн гинэ. Тэгээд зогсгүй тэр бичлэгээ тэгээ маш олон хүмүүст үзүүлж зардаг байсныг нь мэдсэн гинэ. Пав дарын яагаад одоо л баривчлагдж байгаа вэ? Пав дарын энэ үдшилтнийхээ тухай бүр хаависын 2000-аад оноос хойш ярьсан. Бүр нэг ярилцлаган дээрээ би энэ хийдэг үдшилтгээсээ болж шоронд зорж магадгүй гэж хэлчихсэн. Баривчлагдаж магадгүй гэж хэлчихсэн. You gonna hear about my party, they're gonna be shutting them down, they're gonna probably be arresting me, doing all types of crazy things just because we wanna have a good time. Whenever you bring up a different element into people's environment, things that broaden people's horizons, people get intimidated. Пав дарын энэ үдшилтний тухай хизээч нууц байгаагүй балерин болдог гэдгийг уулас даяараа хүн болгон мэддэг байжгаад яагаад гэнт одоо л баримтлах шийдвэр гаргаж байгаа юм бол Пав дарын хиний дургуу хүргэсэн юм бол эсвэл Пав дэдигаар ямар хэргийг нуун дарагдуулах гэж байгаа юм бол хүмүүсийг татааруулаад байгаа юм болов. But you don't know why they did it at this time. I'm talking about the timing. You know why they gave black people Puff Daddy during election season? You know why they gave black people Puff Daddy during election season? A few weeks before the election is they want to distract you from the laws that they are passing. They want to distract you from the policies that they are enacting. They want to distract you from the initiatives that they are implementing. This is a distraction. And because they know black people love to see black people disgraced, humiliated, and destroyed, they said, throw them one of their own. Let's lynch another Negro. They always do this when they're planning something really, really big that they don't want black people to pay attention to. Би яг энэ залуугийн ярьж байгааг бичлэг хийж байгаа үед сонсоог байхгүй юу? Цэн чимэр амар юм ярдیں۔ Одоо утгагүй 11 сард Америкт ерөнхийлөгчийн сонгуул болох гэж байгаа. Монголд ч гэсэн тэгдэж штэ ямар нэгэн эвгүй балиар хууль батлах болохороо гинт нэг ингээл өөх хүүхэд алга боллоо. Нэг тэр инглээ тэр имлэг яасан юм гээл нэг юм балиар нэг мэдээ гаргацдаг хүмүүсийн анхаарлыг татах гэж байгаа юм шиг. Тэгээ инэрсэн тэгж байгаа гинэ. Нэг хууль батлах гад тэгээд хар арьстай хүмүүс, өнгөт арьстай хүмүүс, Америкт амьдардаг өнгөт арьстай хүмүүс энэ хуулийн дүрдөөс анхаарч болохгүй, энэ төлөвлөгөөний дүрдөөс анхаарч болохгүй. Тийм болохоор тэднэр дунд нь нэг өгөө шагчий гэж тэгж байгаа байхгүй. Тэгээд тэгснээ одоо яг хар арьстай хүмүүс гэж хэлэх яг зөв буруу юу, яг муухай үгүй бис мэдэхгүй нь. Тэгээ муухай бол муухай гэж хэлээд өөрөө. Тэгэхээр өнгөт арьстай гэж яг жоохон буруу болох гэдэг байхгүй. За хар арьстай хүмүүс хар арьстай хүнийгээ доромжилж одоо ингээд доош унж байгааг нь харах амар дуртай гинэ энэ залууг хэлж байгаагаар алдаа гарах юм ингээд баг хүлээж идэг. Тэгээд баахан юм чонон дунд нэг чоны мах хаяа төгцөн. Тэгээд тэд нэр ингээд алдчихж байгаа хооронд яг төлөвлөгөөг энд ингээд боловсруулах гэдэг юм зүйл болж байгаа гэж байгаа байхгүй. Тийм болохоор Пав дарын эргийг албаар ингээд сунжруулсан. Дөнгөж эхэлж байхад нь гаргаад ирэх юм бол хүн нэг тоохгүй Пав дарын хэрэг тэгж амар олон хар арьстай хүний анхаарлыг татахгүй хэдэн 10 жил үргэлжилсэн хэрэг амар олон хохирогчтой байх тусмаа тэдний анхаарал бүр их сарнин гэд ингээд сонжруулаад байгаадсан байгаа байхгүй. Тэгээ Пав дарын яагаад ийм хүн болсон бэ? Хин түүнийг ийм амар мангас болгоч юу? Cat Williams гэдэг хүний тухай ярина. За энэ хүн болохоор Америкийн stand-up comedian байгаа байхгүй юу? 2024 оны 1 сарын 6-нд түүний орсон Club Shay Shay гэдэг подкастны дугаар ингээд цацагдсан. Нийт 2 цаг 46 минутын подкаст байсан. Бараг 8 сарын өмнө Cat Williams гэдэг хүн бас Пав дарын тухай ер нь Пав дарыг хилтгүү энэ зах зээлийн тухай маш олон зүйлийг мэдж байгаа хүмүүсийн нэг. Тэгээ зөрөгтэй олон нийтийн сувгаар бүхний дэлгэсэн хүмүүсийн нэг байхгүй юу? Тэгээ энэ хүн Пав дарыг баримтлахтаас өмнө юу гэж ярьж ирсэн хэдүүлээ харъя.
Энэ бүх том эргэжтэнтэй гажгууд 2024 онд бүгд танд орох болно. Бүх зүйл нь илчлэгдэн гэж хэлсэн. Цэн ч нэрэл илчлэгдэж байна. Чи паф дарь байна уу? Чи хэн байна уу? Ердөөсөө хамаагүй. Чиний тухай өнөнг дэлхийд аяр мэдэх болно гэж байгаа байхгүй юу? It's all catching hell in 2024. It's up for all of them. It don't matter if you did or whoever you is. All lies will be exposed. That's all. Чи паф дарь байна уу? Өөрх юм байна уу? Хамаагүй. 30 жилийн хугацаанд энэ Cat Williams гэдэг залуу мэдээлэл цуглуулах, нууц цуглуулах гэдэг зүйлийг хийж ирсэн гинэ. Тэгээ хэрвээ чи тэр болон тэ өөрний залуутай хийж болохгүй ямар нэгэн балерим хийгээ байжвэл би тэрний чин талаар мэдчихтээм аа. Хүмүүс надад ингээ хурж ирж чамайг ховлдэм аа гинэ. Information, knowledge and your secrets. So if you and a man was in a corner doing something you weren't supposed to be doing, you would tell it. No, somebody come to tell me. Okay. I gather that. I value that. I'll pay for that. Come, tell me. I know so many things I shouldn't know, and they all know it. They all know it. Why? Because you don't make me the villain. Not the guy that raises black children and ain't never done a hard drug in his life and don't have no stories of doing nobody dirty. Одоо чинь Puff Daddy-ийн тухай мэддэг гэдгийг Puff Daddy өөрөө ч мэддэг гинэ. Ягаад Cat Williams-ийг муудур болгож чаддггүй вэ гэхлээр тэр хизээж буруу замаар орж байгаагүй, тэр хизээж балиар ингээд хуйл бус юм хийж байгаагүй, харт тамиг хэрглэж байгаагүй, эсвэл шидэн балиар пари ингээд зохиож мохоож байгаагүй. За тэгээ хөтлөгч нь ингэж сууж байна. Чи дахиад Black Bolt болохоос айхгүй нь уу? За тэгээ Black Bolt гэдэг нь юу гэсэн үг вэ гэдгийг ингээд хайж байгаа байхгүй юу? Тэгсэн чинь ингээд хэсэг бүлэг ийм одоо хүмүүсээс хөөгдөх явдал юм байна. Юу нь бол тусгаарлагдах. Энэ хэсэг бүлэг хүмүүсийн нэг нь бид нэр чамайг энэ бүлгэмтэй байлгамааргүй наа гэд ингээд ер нь жийж байгаа хөөж байгаа зүйл юм байна л да. Тэгээ хөтлөгч энэ одоо энэ бүх зүйлийн талаар яриад ингээд дахиад гадуурхагдан тэ одоо cancel дуулна гэж айхгүй нь уу гэж сууж байгаа байхгүй юу? Are you not afraid about being blackballed again? These are some power people. What do you mean again? These people are not powerful. Satan can't create anything. That includes blessings for his people. Do you know what the number one job of somebody that sold their soul in Hollywood is? What? Is to act like it didn't happen. Сатан хизээч юмыг шинээр ингэ бүтээж чаддггүй гинэ. Өөрөөр хэлвэл одоо хүмүүс бодохдоо сатан ингэдэг хүнийг балиар юм муухай санаатай болгодог, хором болгодог, балиар муу зүйл хэлдэг гэж боддог. Гэхдээ сатан хизээч ингэ чи энийг хий гэж зааварчилдаггүй, хизээч монстрыг бий болгодоггүй гэсэн утгаар хэлж байгаа байхгүй юу? Энэ бүх алдар нэрт хүрэх гэсэн дүгц замыг сонгож байгаа гарууд Cat Williams-ийг Harvey Weinstein гэдэг хүний талаар ярихад л cancel-дэж эхэлсэн гинэ. Harvey Weinstein-ы хэрэг ил болохоос өмнө Cat Williams-ийн тухай ярьж исэн байна. Тэгээ ярьж эхлэхэд нь шууд cancel-дэж исэн, жих гэж оролдож исэн гинэ. Тэгсэн чинь тэр үед Harvey Weinstein Cat Williams-д би чиний агент л хийч хүмүүсийн өмнө чиний эрхнийг өгөөд өгё гэсэн санал тавьж исэн гэж байна. They canceled me for talking about Harvey Weinstein before the thing came out, but he offered to suck my in front of all my people at my agency. Huh? So you wonder what they did to get I told him no. What y'all do? За тэгээ одоо бүгдээрээ Harvey Weinstein гэж хий юм бэ? Яагаад тэр хүний тухай ярьсан гэдэг ингээд харж үзээ л да. 11 удаа хүн хүчинд чийсэн. Хүчээр хүнийг аман сэксүүлдэг байсан. Гэхмэд хэрэгүүдээс болоод 23 жилийн ял авсан юм хүн юм байна. Тэгээ түүний баривчлагтаас өмнө Cat Williams-ийн хүний ингээд хамаг өндөрхийг илчилж исэн гэж байна. Тэгэхээр энэ нь Cat Williams худлаа ярьдгаа гэдэг баталж өгч байгаа гэсэн үг мөн үү? Тэснэ юу гэсэн бэ сая Harvey Weinstein Cat Williams-ийн эрхнийг нь хөхөөд өгье. Агент хэдийн урд тэр хүмүүсийнхэн урд хөхөөд өгье гэж хэлсэн ч хийж байгаа шиг тий. Йоо. За тэгэд Cat Williams-ийн одоо энэ подкаст 1 сарын одоо ихээр гарах үед баг ихэнх хүмүүс Cat Williams-ийг галзуу солиотой худлаа айлгч карьерч ингээ унцсан болохоор чи худлаа ингээ attention seeker анхаарал авах гэж ядсан хандалт авах гэж ядсан хүн байна гэж дуудаж исэн гинэ. Тэгсэн чи одоо хүмүүс PDD-г баривчлагдсанаас хойш түүний одоо энэ подкастыг үзээд Cat Williams-аас олон нийт уучлалт гуйх хөстэй. Тэр бүр 1000% зөв байсан байна. Комедиан хүн гэдэг чинь ийм л байх хөстэй. Хэлж ярих зоригтой. Cat үннийг ярьсныхаа төлөө алга ташилт хүртэх хэрэгтэй. Энэ бүх дэлхий чамаас уучлахгүй хүртэж шүү. Гих мэдчлээ одоо түүний нэр одоо ингэ цэвэрлэгдэж байгаа байхгүй юу? Тэгээ Puff Daddy-ийн тухай юу хэлж ирсэн бэ гэхлээр Cat Williams 4 удаа 50 сая долларын одоо авилгыг гэх юм уу саналыг 4 удаа татгалзаж ирсэн гинэ. Хүн чанараа тэгээд тэр зандан нүхээ хамгаалахын тулд би тэр 50 сая долларт нь 4 удаа өгөө гэж хэлсэн гэж байна. I've had to turn down $50 million 4 times. 4 times just to protect my integrity and that
and hole I was telling you about. Right. Because P. Diddy be wanting a party. And you gotta tell him no. You gotta tell him no. Хин нэг нь чамд P. Diddy party-нд орж ийна гэж хэлэх юм бол үгүй гэж хэлэх ёстой шүү. Тэр юу гэсэн үг юм? Надтай унтчихлаа гэх хүмүүс над бүгсөө надад өгчлөө гэж хүмүүс 50 сая долларыг санал болгож ирсэн гэсэн үг юм уу? Кэти амьдралынх нь одоо зорилго нь Hollywood-д яг одоо энэ төвшөнд хүрчээд гэхдээ одоо бүгсний нүхөө яг зандан гарна. Тэгээд Амара хизээч, Аманда хизээч эрэгтэй хүний оруулахгүй байна гэсэн зорилготойсэн гинэ. Still have a very asshole. And I never had sucked a penis. That was my only goal. Clive Davis. За тэр болохоор хөгжмийн продюсер. Тэгээ Whitney Houston-г гаргаж ирсэн гэдэг нь хүмүүс маш сайн мэднэ. Одоо 92 настай амьд байдаг. 1990-ад онд Clive DD2 хамтарч ажиллахаар болсон. За яг юу болсон бэ гэхээр Puff Daddy тухай үедээ Uptown Records-оос ингээ халагдаад тэгээд өөрөө ингээд одоо дараагийнхаа хамтарч ажиллах хүмүүс дараагийн лейблийг ингээ хайгаа явж исэн чинь Clive Davis-тэй танилцсан гинэ. Тэгээд тухай үедээ Clive Davis-ийг ингээ гуйсаар агаад тэгээд удахгүй хипхоп гэдэг бол бүр мейнстрим болно. Маш их хүмүүс нь хипхоп гэдэг зүйл тавтагдана гэж ятгах чадаад тэгээд Bad Boy Records-тэй ингээ хамтарч ажиллахаар болсон гэсэн. Одоо Puff Daddy-ийн Bad Boy Records-ийг спонсорлохоор болсон гэсэн үг. Маш богино хугацаанд Puff Daddy амар од болсон. Clive Davis байгаагүй бол Puff Daddy ганцаараа хизээч ийм хурдан ийм алдар нэр төрч чадахгүйсэн гинэ. Тэгсэн чинь нэг амар балиар цурхал байгаа. Clive Davis Puff Daddy 2 харин харилцаатай байсан гинэ. За яг юу нь балиар вэ гэхлээр эрэгтэй хүн эрэгтэй хүнтэйгээ одоо харилцаатай байх нь балиар гэсэн утгаар үрдөөсөө би хэлээгүй. Би LGBTQ хүмүүсийг ад үздэггүй, жигшдэггүй. Энэ дэлхийн ганцхан стрит хүмүүс төрүүлээгүй. Энэ дэлхий дээр ганцхан стрит хүмүүс амьдрах хэрэгтэй гэсэн үг биш. Тийм болохоор энэ дээр яг буруу ойлгов. Хамгийн балиар зүйл нь юу вэ гэхлээр Clive Davis, Puff Daddy 2 хамтарч ажиллах үед Puff Daddy 25 настай, Clive Davis 62 настай байсан. 40 насны зүрхтэй хосууд. За хэрвээ энэ байдлаар санагдахгүй байгаа бол Puff Daddy Clive Davis-с баран ингээ өвдөг сүгдөөд те гойж ингээ хамтарч байгаа би үнэхээр чадна хипхоп бол үнэхээр ингээ дэлхий эзлэнэ гэж баран ингээ ятгах чадсан гэж байгаа штэ. Тэгэж ятгахдаа зүгээр үгээрээ биш өөрийнхөө биеэр бас ятгсан гинэ. Бид нар нэг юм сонсдог штэ. За ингээ одоо од болохын тулд те ороор дамжиж од болдог, ороор дамжиж гэрээ бүтээдэг гэл те одоо сексээр дамжиж гэсэн үг. Puff Daddy Clive Davis өөрийнхөө одоо одоо энэ зандан биеийг өгсөн гэх юм уу? Clive Davis тэрийг нь ашиглаж за би чамаг од болгоно гэд одоо ари алгадаа тэгээд тийм хурдан нэр хүндэд хүргэсэн гэж байна. Puff Daddy 69 оных, Clive Davis 32 оных, 1932 оных. 37 насны зүрхтэй бараг 40. За хэрвээ энэ цурхлыг та нар худлаа гэж бодож байгаа бол 2013 онд энэ цурхал бараг үнэн гэдэг нь ил болсон гинэ. Гэхдээ бараг шүү. Яг 100% гэсэн үг биш. Clive Davis 80 настай байхдаа өөрийнхөө ингээд намтар номыг ингээд гаргаж байгаа хгүй амьдралынхаа түүхийг хуваалцаж байгаа. Тэр номон дээрээ өөрийгөө bisexual буюу эрэгтэй эмэгтэй хүмүүстэй хоёуланд татагддаг, хоёулантай нь одоо билгийн харьцаанд ордог гэдгийг ингээд анх удаа нээсэн 80 настай байхдаа. Тэгээ тэр номон дээр юу гэсэн бэ гэхлээр амьдралынхаа 20 жилийн хугацаанд одоо сүүлийн 20 жил би 13 жил нэг эмчтэй үргэсэн, эрэгтэй эмчтэй, харин 7 жил би одоо нэрийг хэлж болохгүй хүнтэй үргэсэн гэдэг ч байгаа хгүй. Тэгээ тэр 7 жил үргэсэн үнэн Puff Daddy гэж хүмүүс бодож байгаа. Тэрнээс өмнө угаасаа энэ хоёр хайрын харилцаатай гэдэг цуурхал гараадсэн чинь бам намтар намн дээрээ би bisexual би эрэгтэй хүнтэй үргэжсэн урт хугацаанд үргэжсэн гэж залгаа гаргаад ирж байгаа байхгүй. Тэгээ дараа нь Clive Davis-с та яагаад энэ хоёр дахь хүнийгээ те ингээд нэр мэрийн задруулах байгаа юм бэ гэсэн чинь би тэр хүний одоо хувийн орон зайг хамгаалж ийн өөрийнхөө хувийн орон зайг хамгаалаагүй гэдэг ч аахгүй. Тэгтээ 13 жил үргэсэн хүнийгээ эмч гэдгийг зарлсан ба штэ. Тэр хүнийг бол хамрахан л хэлэхгүй дээ. Clive Davis амьдралынхаа туршид хамгийн их очиж ирсэн эмнэлэг эмч юм байгуулгууд гэл. Тэгээд ядаж за нэрийг хэлдэггүй маяг гэхэд за урлагийн хүн зүжигдсэн ч юм уу тэгж хэлээгүй. Рэпер гэж хэлсэн бол угаас ойлгомжтой болох байсан. Тэгээд тэр хүнийг ингэж хэлсэн. Битэрийг хамт ивентэд явдаг. Puff Daddy, Clive Davis хоёр байн хамттай ивентэд явдаг гэсэн. Хэрвээ энэ цурхал үнэн бол өөрийнхөө амжилт нэр хүндийн дууныхаа карьерт амар их юм үнэтэй зүйлийг төлсөн байгаа зөвхөн биеийг. Тийм болохоор магадгүй Puff Daddy одоо өөрийнх нь рекордд шинээр орох гэж байгаа хүмүүс юу шинээр дуучин болмоор байгаа хүмүүсийг би чамаг мэдүүлээ хан чамагод болгоно гэжээд хүчээр ингээм удчихдээ яваад байдаг баг. Jonathan Williams гэдэг хүн байсан баха би нэрийг буруу санджиж магадгүй. Jagger Writing гэж ярьж байгаа байхгүй юу?
Puff Daddy дээр ажилладаг байсан, одоо Bad Boy Records-д маш удаан ажиллаж байсан хуульч юм бэлтэй гэсэн баха. Puff Daddy-г ингээ өрөөлөө нарсан гинэ. Тэгсэн чинь тэнд Jonathan Williams гэдэг залуу тохойд од болмоор исэн залуу. Puff Daddy-тэй аман секс хийжсэн. Тэрийн дээр хуульч юм бэлтэй нь харсан. Тэгсэн чинь нөгөө юм бэлтэй чинь ингээ хаалгаа хаахгүй яасан би албаар ороогүй штэ гэсэн чинь чи миний юу хийх бэлтэй за. Тэгээд нөгөө байгуулгын дотоод журам гэж байгаа юм юм хийх нь ер нь болохгүй штэ гэж хэлсэн чинь би өөрийнхөө энэ барилга дотор өөрийнхөө эзэмшлийн юм барилга дотор юу хийх нь хэзээ ч хамаагүй би хүсвэл хинтэй ч хамаагүй сексийн гэдгийг тэгж хэлсэн гэж юм. Jaguar White-ийн хэлж байгаагаар бол Clive Davis-ээс сурсан зам бах тий. Mentor-лиг хичээд тэгээ бас ингээ хүчнэгдсэн. Clive Davis бол үнэхээр одоо Puff Daddy 25 таа гэрч одоо хичнээ насанд хүрсэн ч гэсэн бас л ингээд яг том үе шиг сэтгэж чадахгүй байж болохоор насан штэ зарим нь 25 наснда айлдэ ингээ ухаан суудсан байдаг бол зарим нь 25 наснда яг өөрийгөө ч олоогүй байдаг. Тэгээ Puff Daddy бас ингээ хүчээр хилсэн байгаа даахгүй юу? Тархийн угаагаад, дарамтлаад, чигээр үнэхээр од болмоор байгаа бол чиний төлөх төлөөс чи энэ найшир гэдэг ингээд. Тэгээ энэ бүх тарих угаалт, сүрдүүлэг, хүмүүсийг ашиглах, унтаж хэвтгэр сүрдүүлж амжилтанд хүргэн гэж амлах гэдэг зүйлүүдийг Clay Davis-ээс сурсан. A lot of people are curious about the status of P Diddy. Status of what? P Diddy. Diddy. Like Puffy. The status of Puffy. What do you make of that situation? No comment from Clive Davis on P. Diddy. Mr. Davis, you're a major influence on the career of P. Diddy. Have you spoken to him since the federal raid? Any comment, Mr. Davis? About Diddy, he credits you as one of his mentors. За Clay Davis-ийн тухай бас нэг муухай зургал байгаа. Whitney Houston одоо продюсерлоод од болгосон гэсэн штеп. Whitney Houston одоо насварцсан. Насварсан шалтгаан нь болохоор хар тамхи. Тэгээд буудалд байжгаад живцэн. Тэгээд ажинаас нүдэн хар тамхи байх болсон гэд. Тэгсэн чинь Clay Davis үндэ Whitney Houston-ийг алуулсан, Whitney Houston-ийг алуулсан гэдэг ийм яриа бас байд юм байна. Тухай дэ Whitney Houston хөгширч исэн одоо модноос гарч исэн гэх юм уу. Тэгэд Brandy гэдэг дуучныг од болгох гээд Whitney Houston-ыг дарж авах гэж зарах юм гинэ. Энэ цуурхал нь хичнээн яг ингэ цуурхал дээр худлаа байж магадгүй ч гэсэн дахиад нэг хоёр факт байгаа байхгүй юу. Энэ хоёр факт үнэхээр Clive Davis Whitney Houston-ыг ингэ хүнээр алуулсан байж магадгүй гэдэг зүйлийг гаргаж ирж байгаа. Эхнийх нь болохоор Whitney Houston-ыг насварсан буудалд Clive Davis байсан. Clive Davis жил болгон pre-Grammy гэдэг одоо Grammy-ийн өмнөх үдшилэг хийдэг байхгүй юу? Grammy болохоос өмнөх үдшилэг. Тэр үдшилгээ яг тэр буудалд хийжсэн. Үдшилэг болохоос өмнө Clive Davis Whitney Houston-ыг асуурсныг мэдсэн. Гэхдээ насварсан ч гэсэн тэр үдшилгээ хийсэн. За яг л Whitney Houston хүчлээ, насварчлаа, тунталгаж чадлаа гэж баярлж байгаа юм шиг яг тийм үдшилэг байгаад байгаа байхгүй юу? Юу нь бол өөртөө тэгж удаан хамт ажилласан хүн ингээд насварчаад байгаа ч юм. Хоёр дахь зүйл нь юу вэ гэхээр нас орохынхаа яг хоёрхан өдрийн өмнө Clive Davis Brandy гэдэг нэг гаргаж ирэх гэдэг дуучнаа ингээд нэвтрүүлэгт орж байгаа хгүй камертай. Тэгсэн чи яг тэр зураг авалт дундуур нь гэт Whitney Houston ингээд зүсч орж ирээд тэгэд ингээд бүгднээ ингээд мэдлж байгаа юм шиг байгаа байхгүй юу? Тэгээ зүгээр ингээд сатаарлах гэж байгаа юм шиг тэгж байхдаа Brandy цаас өгдөг. Тэр цаасан дээр юу гэж бичиж ирснийг одоо мэдэхгүй гинэ. Тэгээ хүмүүс таамаглахдаа Clive Davis-ээс болгоомжтой байгаарай гэсэн юм сануулга байгаах гэж лээ. Clive Davis-ийн эргэн тойронд насварж байгаа юм анхны тохиолдол нь Whitney Houston биш бас TLC-ийн хамтлагийн Lisa гэдэг дуучин бас л ингэж учир битүүлгээр насварсан. Яг л Puff Daddy-ийн эргэн тойронд хүмүүс учир битүүлгээр насвардаг шиг Notorious B.I.G, Tupac, X-ихнэр нь Kim Porter, Fat Joe гэдэг нэртэй comedian байгаа мэн л да. За тэгээ энэ хүн болохоор Puff Daddy-ийн үдшилтний тухай бас ярьж байгаа байхгүй юу? Тэгээ ингэсэн гэсэн. Нэг найзтай гоцсон, тэр найзхаа нэрийг хэлэхгүйгээд тэгээ анхудаа тэр парент ноцсон баг 100 орчим хүн байсан гэж байна. Тэгээ тэр нэг амар том байшинд 0 орох гээд яг юм төрдөг байшин шиг мангар ол өрөөтэй хайж хайж хагаад тэр нэг өрөөнийх нь хаалгаа гэн олгосон чинь за нэг 4 5 залуучууд, олон тооны залуучууд хоорондоо ингээл яг юм дээр үеийн грекийн зураг, уран зураг шиг ингээд амар эротикоор орооцолтсон байж гисэн гэсэн. Тэгээд яг хоёр хүн рүү хараад царайгаа тань амцсан гинэ. Тэр нь болохоро Puff Daddy, Felix the House Cat. Тэгээд ойрын доног Puff Daddy-ийн X ихнэр
амьд охин ном гарах гэж тэгээ насурцсан. Тэгсэн чинь тэр бичижсэн номын одоо номыг нь хулгайгаар задлаа гэсэн зүйл болоод байгаа байхгүй юу? Ким Портерийн өдрийн тэмдэглэл гэж мэгээд. Тэгсэн чинь Пав Дари, Ким Портер хоёрын хүүхдүүд энэ тал дээр анх удаа дуугарсан байна. Бидний аав ээжийн тухай маш худал хуурмаг мэдээллүүд, маш өвтгмөр мэдээллүүд тархаж байгааг бид нар харлаа, зөндөө харлаа. Манай ээжийн насварсан тухай бид нар энэ дээр дуугаа нээх хэрэгтэй гэж бодлоо. Манай ээж ном бичсэн гэдэг яриа бол худлаа. Манай ээж ном бичээгүй. Манай ээжийн бичижсэн номны хэсэг задарсан байна, хуулбарыг нь оллоо гэж ярьж байгаа хүн болгон буруу мэдээллийг танарт хүргэж байна. Ээжийн минь найз гэдэг нэртэй хуурамч гарууд манай ээжийн өмнөөс ярьж байна гэж хэлж байгаа бүх хүмүүс найз чинь биш шүү, итгэх ёстой хүн чинь биш шүү. Дотроо тэд нар өрдөөсөө сайн сайхны хүсээгүй, шал өөр зүйлийг хүсээд одоо энэ сургалт худлаагаар оролцолтой байна. Ээж минь насарх үед дэлхийн сүрэг шиг болсон. Тэгээ бид нар амар амгалан баймаар байна. Бидний энэ хүслийг хүндлэх ээ. Бидний ээж маш үзэсгэлэнтэйгээр иргэн дурсагдаж санагдах ёстой. Тэгээ хайртай шүү гэж санаж байна гэсэн ийм утгатай ийм текстийг постлоод тэгээд доор нь дөрөв хүн нэрээ бичсэн байна. Ээжийнхэн талаар худлаа мэдээлэл яваад байгааг тал дээр тайлбар өгсөн ч гэсэн аавынхаа талаар юу ч хэлээгүй байна. Аав нь болоод угаасаа аврагдахаас өнгөрцөн. Ээжийнхэн ном өдрийн тэмдэглэл нийл болсон бла бла бла. Энэ үнэхээр цогцол байж магадгүй. Одоо тэр яригдж байгаа зүйл нь аимшигтай байх тусам давс хужир нэмэхэд бүр амархан байдаг гинэ. Хүн болгоо итгэдэг гэж юм. Тийм болохоор би бас энэ дээр ийм цуурхал байна гэж яриад байгаа шүү. Яг баттай зүйл байна, батлаглаа гэж өөртөөс яриаггүй. Тэг хүмүүс яг цуурхалд бүр ингээ баттгээд байгаа байхгүй юу? Ким Портер нэр ингэсэн нам гаргасан гэл нэг хөйлсөн чи өөсөө шууд гаргасан байна, үнэн юм байна. Өө би хуулбарыг нь оллоо гэл. Тэг хүмүүсд нь болохоор энэ дээр витамин ээжийг нь балиар зүйлдэ утгаа чи, витамина хувилдааны онолдо манай ээжийг оруулаа чи гэдээ байгаа байхгүй юу? Тэгэхээр миний бодлоор бол ээжийнхэн ээж нам бичижээ, ээж нүдний төлөв бичижсэн гэдэг нь худлаа байх. Би тэр бичсэн номыг оллоо гэдэг ха хүмүүс зүгээр анхаарлыг татах гэсэн арга байж магадгүй. Харин аавынхын тухайл үнэн бах. Угаасаа аавынхаа талаар юу ч яриаггүй шүү дээ. За одоо би яг одоо интернет ухажгаад олсон мэдээллүүдээ шууд ингээ хургээ явчий. За Puff Daddy, Conan O'Brien гэдэг хөтлөгчтэй Late Night Show-д оролцож байхдаа үзлэг нь хэрхэн болдог тухай ярьж гин. Тэднийг гарахгүй гэж цоожилдаг гинэ хаалга. Дээдсэн ч хөтлөгч нь ингээ амар бандсна. Наа чинь бол амар аюултай сонсогдож байгаа гэж яахгүй. Тэсэн чи төрөөс тийм аюултай биш юм шиг гэдэг. Тэгж яагаад тэр үдшиг болдог газар амар халуун байх хэрэгтэй. Бид нарт халуун агаар хэрэгтэй. Гэж хэлж байгаа юм байна. Тийм болохоор тэр газар ямар ч air condition байдгүй гэж энэ албаар. Халуунд хүн уухаар гоё юм шүү. Алкохол тэгээ халуун агаар хоёр хоорондоо гоё зөвчдөг гэж Павтер хэлж байгаа юм байна. Тэгээ тэгснэ хал ингээд халуун байхаар ч гоё шүү дээ. Хүн амтай хөлрөөл гэдэг ч байгаа юм байна. You know everybody gets a little bit more comfortable and loose. Builds up a nice little sweat. Тэгээ Павтер ер нь юм хөлөрсөн нойтон Johnson's Baby Oil болсон юмд ингээд дуртаггүй юм байна. За Jesse Weber гэдэг залуугийн хийдэг Law and Crime Sidebar гэдэг юм одоо юм контент үүдэг баггүй юу? Тэр контентийг үзээд тэрэн дээр одоо дижитал нотлох баримтуудыг судалдаг шинжээч оролцоод ярьж байгаа. Тэгэд ингэсэн Puff Daddy-ийн бүх чат мат, интернет, Wi-Fi холбогдсон төхөөрөмжүүд гэх бүгдийг нь судална гэж байгаа байхгүй ингэж хэлсэн. Puff Daddy одоо үдшилхнийхаа тухай ярихтаас ямар гоё галзуу ингээ солиотой хөгжөлтэй юм болдог гэж яриад дуудчаад одоо буруу реклам хийчээд тэг яг авчирсан чинь шал өөр зүйл өгтдөг. Тэг энэ нь яг хүмүүсийг шоронд ингээ цоожилчоод тэг үдшилэг дууснаахан дараа шоронгоос ингээ гаргаж байгаа юм шиг яг тийм үйл явц болдог гэж хэлсэн. Тэгээ Asher Puff Daddy өсвөр наснда Puff Daddy-тэй 1 жилийн турш хамт амьдарч байсан гэсэн шүү дээ. Тэгээ Asher-ийн тухайгаар ярилцсан дээр ярьж исэн юм байна. 13 дахь таа амьдарч байсан гинэ. Тэгээ хөтлөгч нь чи яагаад амьдарсан гэсэн чинь би зүгээр орж хармаар исэн. Ямархан амьдралын хэм маягт амьдрдгийг ингээ хармаар исэн. Тэгээ би үнэхээр шал өөр амьдралын хэм маягийг харсан. Тэгээ би тухайн үедээ яг юу болоод байгааг ойлгох хэмжээнд тэгэж хараагүй байхаа гэж энэ 13 дахь хөтлөгч шүү дээ. Тэгээ ер нь зэрлэг байсан гэж хэлж байна. Тэгсэн чинь хөтлөгч нь за чи өсвөр насны хүүхдээ Puff Daddy-тэй амьдрэх явуулахгүй гэсэн чинь оо үгүй бүр hell no гэдэг ч аахгүй. In there to see the lifestyle. Right. And I saw it and it was but I don't know if I could indulge and understand what I was even looking at. It was pretty wild. It was see Mary okay. J. Blige. They didn't know nothing about this shit. 14 years old. You're a dad now. Would you ever send your kid to Puffy camp? Hell no. Тэр ашиг мэдчихээд насан туршээгүй хүүхэд харж болохооргүй зүйл тэнд болдгоо гэдэг юм мэдээд байгаа аахгүй. Би тэгээ Джейзигийн тухай ярьж гисэн шүү дээ. Би нэг эхлийн хальт ярьчихээ заяа. Энэ бичлэгээ дуусгахаас өмнө R Kelly хүүхд хүчин дээр хүүхдтэй секс жахтай бичлэг гэдэг залуу Puff Daddy
болон JZ энэ гурав нэг бүлэг тариалагддаг гэсэн. Тэгээ энэ бүлгийн гурван хүний хоёр нь ингээ илчлэгдсэн. Дараагийнх нь хүн JZ. Энэ бүх интернет дээр байгаа жижиг сажиг том бүх зурглалууд бүгдээ үнэн биш ч гэсэн бүгдээрээ хэтрүүлэгтэй байж магадгүй ч гэсэн суур нэг үнэн юм байгаа л ийм олон JZ-ийн тухай зургал зүгээр худлаа байна гэж байх уу? За тэгээ дараагийн бичлэгээр уулзъя.